шиг хийх ажлын зөв хийж өгөх. Бүрэлдэхүүний зөв хийхгүй бол энэ цаашдаа бол бас урд нь байгуулагдсан яам шиг ингээд ямар хурдтай орох юм л одоо хувь тавилан хүлээж байна л да. Тэгэхээр энэ яамны одоо барьж ажиллах гол баримт бичих бол тэр Улсын хараа 2050 гэж байгаа. Энийг одоо хөгжлийн загвар гэж бас яриад байгаа. Бас үнний талтай. Эдийн засгийн өсөлт иргэдийн амьдралын чанараа Азад тэргүүлэгч гүрэн болно аа гэдэг ингээд одоо зорилттой тавьсан байгаа шүү дээ. 9 зорилго 50 зорилттой 10 жилээр 2050 он хүртэл 3 ийшээ тагар хэрэгжүүлэх. Монгол улсын 2020-25 онд хөгжүүлэх 5 жилийн одоо үндсэн чиглэлийг бас хамт баталчихсан. Ийм одоо хөгжлийн баримт бичгүүд бол байгаа. Үндэснийг гэвэл үнэт зүйл, хүний хөгжил, амьдралын чанар, дундаж дагах, ногоон эдийн засаг, аюулгүй нийгэм гэдэг ингээд. Өнгөрсөн арчил зах зээлийн нийгэмчилсэн 30 жилийн хугацаанд би 500 гаруй одоо хөгжлийн баримт бичих боловсруулж гаргасан. За энээс одоо өнөөдөр яг юу нь биелж байгаа гэхээр бас маруухан. Хөгжлийн баримт бичгээ одоо дүгэндгүү. Одоо үнэ нэг жишээ нь бол энэ тогтвортой хөгжил 2030 гэж байгаа шүү дээ. Нэг ч зорилт нь биелээгүй. Биелэгч одоо үндэслэхгүй одоо ийм зорилтуудыг бол тавьчихсан байгаа юм л да. Энэ яамны одоо нэг хийх ажил бол юу гэхээр уул уурхай хөндвөлтэй яам та хамтарч баялагын менежментийг одоо зөв хийх хэрэгтэй асуудал. Энэ яамны одоо бүтцүүрлэхүүн дотор энэ баялагын менежментийг хийх чиглэлээр одоо ямар юм тосгогдож, юу хийж, ямар газар зохион байгуулалтаар ямар одоо бүтцүүрлэхүүн байгаас энэ дээр хэлж өгөөч гэж. Энэ Казахстан гээд Монголтой одоо хил залгаа юм нэг улс байгаа шүү дээ. Олборсон баялаг 40-50% татвар оногдуулж байхад бол Монголд нэг 10% татвар оногдуулдаг юм л байна шүү дээ. Тэгэхээр зэрэг гүүх гүйдлийн одоо зөв болж өгөхгүй бол энэ цаашаа явхад их төвхтэй болно аа. Дэлхийн эдийн засгт одоо байгалаас оруулж байгаа өгөөж нь бол жилд одоо 130 их 80 доллар байна шүү дээ. Байгаль дэлхий бол энэ хөгжлийн цусан хангамж нь болоод байгаа. Татврын шатлсан тогтолцоог одоо бүрдүүлж өгч одоо ажиллах шаардлагатай. Энэ яамны хөгжлийг нэмчихэд бол дэлхийн чиг хандлагыг одоо харж ажиллах шаардлага бол дэлхийн ямар улсуудын туршлагыг одоо авч үзэж үзвэ гэсэн хоёр дахь асуудал байна. Шинэ эдийн засгийн загварыг бий болгох шаардлагатай. Их хурлын дарга бол энэ шинэ эдийн засгийн талаар байнга одоо ярьж байгаа. Энэ бол үнэхээр одоо энэ аж үйлдвэрт тулгуурласан эдийн засгаас мэдээллийн технологи, инновац суралцсан эдийн засаг шилжүүлэх асуудал байгаа шүү дээ. Ер нь хөгжээгүй л одоо энэ шинэ эдийн засгийг хөгжүүлэх асуудал хамгийн чухал болж байгаа. Circular economy гэдэг тойргийн эдийн засаг, дижитал эдийн засаг, sharing economy гэдэг одоо хаваалцах эдийн засаг, bent crowd funding, хиймэл оюун ухаан, блокчейн технологи. Ийм одоо асуудлууд байгаа юм. Ингээ бүтцээ зөв хийж одоо боловсон гүчний томилгоогоо одоо зөв хиймээр байна гэсэн ийм санаа хэлэх гэж байгаа. Монгол улсын хөгжлийг одоо Монгол гэртээ зөвөрлөж болж байгаа юм л да. Тон гэдэг юм бол энэ 2000 Улсын хараа 2050. Хоёр баг нь бол нэг нь уул уурхай хөгжил, нөгөөх нь одоо эрчимдсэн хөдөө аж ахуйн хөгжил. За тэгээ хаалга нь бол транзит Монгол. Хан болоод ирэхээр зэрэг дэд үтсэн хөгжил, үн болоод ирэхээр одоо тэр сэргээх эрчимгүйч арилгалтаа тэмцэх аюул жуулчлалыг хөгжүүлэх гэдэг ийм олон асуудлууд байгаа. Ийм учраас харуул тангалтгүй бол юм одоо. За санал хэлчлээд тийм. Хоёр асуулт за хин хэлцэх асуудалтай дараа нь үндэсний баялагын сангийн хууль бас засгийн газрын хууль эцэлж орж иж илүү өргөн хүрээнд хэлцэгдэн тэрүүгээр энэ баялагын сангийн менежмент бус асуудлууд бас илүү тодорхой орж ирэх байна. Засгийн газраас авч орж ирсэн хүрээндээ л хэлцэж байгаа. За одоо
эрхэм гүшүүнийх баярын бочгоор